Давуул нь энэ сайхан одоо адилхан төстэй хоолой гэх юм уу? Тэ? Тий. Энэ чинь бол бас авиас шүү дээ. Га яхав. Тэгээ дуураймад хоолой гэж байдаг шүү дээ. Бас нэг тиймэрхүү юм л да ер нь бол. Айлхан дахныхаа үнэрийг шингээсэн ач тайхан хүүтэйг амар төвшин суу. Тэгээ бод яг өдөр сөрөнгийн хоолойг үзэж дуулдаг хүн бол одоо Монголд байхгүй шүү дээ. Харин Тий. байх. Тэгээ бас их хүмүүс тэгээ таныг ер нь урд нь ингээд энэ тэнд дуулахад ч юм уу юу гэж явах юм? Их адилхан байна. Адилхан байна гэдэг. Тэгж л үнэлдэг юм. Тэрүүгээр нь л орчлоо. Тэрнээс үл өөр хоолой бол байх нь байсан гэсэн. Та тэгээд баг шүүгч нарын саналтай нийлээд байгаа юм уу? Нийлж нийлж. Тийм Зүгээр үү? зүгээр. Тий. Миний хувьд бол би болохоор өөрөө болохоор нэг юм бол нэг л байх хэвээр. Нэг агуу хүн бол нэг агуу байх л хэвээр. Тэгэхээр тэр зүйл давтагдахад бол надад бол нэг тийм сонирхолтой байдгүй. Үзэгч танд хэлэх үгүй юу? Нутгийнхандаа ч юм уу? Хэрвээ намайг үзээ тэгээд оо энэ нөхөр чинь тэнцсэнгүй гэд бити голоод үйж үзээрэй гэж хэлье шээ яхаа тий. Ард түмэн бити нөгөө голоорой. Тэгвэл ард нь юм байгаа шүү гэж хэлнэ шүү дээ. Зя.